Сайн байцгаана уу хүүхдүүд ээ. Иргэний ёс зүйн боловсролын хичээл эхэлж байна. Энэ удаагийн хичээлээр бүгдээрээ эцэг эхийн ачийг хэрхэн хариулах талаар хамтдаа ярилцъя. Ингээд дараах өгүүллэгт анхаарлаа хандуулаад сайтар сонсоорой. Гайгүй дээ би. Аавыгаа жаргаар жанжнаа гэж өөрийгөө хуурна. Ганцхан зүрхний тань зохилд намайг зэмлэн лугшиж газар дээр аав минь хүртэл мөнх бишийг сануулдаг. Ээжээ, буянтай таныхаа ачийг би буцах гийчний бэлгийн хариу шиг яараагүй дээ алдаж мэдэх юм аа. Гэлээ ч миний намхан ээжийг та хүүдээ битгий гомдоорой. Уул өргөж таныхаа ачийг хариулах урт холын бодлын тэнд дараатай л юм шүү дээ. Галзуу барын аманд гараа хийхээс буцахгүй нас гэж ярьдаг. Энэ бол мэдээж залуу нас. Бүх дэлхий ч өөрт нь багадах мэт их эрч хүч бурхнаас өгсөн бэлэг гэлтэй. Эцэг эх үр хүүхдээрээ бахархаж түүндээ баярлан урамшдаг билээ. Гэхдээ бид өөрсдөө бахархал болох дуртай ч тэднээрээ бахархаж тэднийхээ ачийг сандгалцах нь хэрэг вэ? Бүхий л үеэст хэн ачтай вэ гэвэл ээж аав хамгийн их ачтай. Тэгэхээр ээж аавын ачийг ойлговол бусад бүх хүний ачийг ойлгоно. Миний аав ээж надад ачтай бол тэдний минь аав ээж ч гэсэн миний аав ээжид ачтай. Гэх мэтчлэнгээр энэ дэлхийн бүхий л хүмүүн үр хүүхэдтэй бөгөөд эцэг эхдээ ачтай байдаг билээ. Эцэг эхийнхээ ачийг ойлгосон цагт л бусад бүх хүмүүний ачийг ойлгох нь жам ёсны асуудал юм аа. Бидний ач хариулах гэдэг нь юу болох талаар эртний нэгэн номонд төрсөн эцгээ сонс, өтөлсөн эхээ ачил гэсэн үнэтэй байр их мөнгөөр ээж аавыгаа хангах тухай бус тэдний үгийг сонсож анхаарал тавьж халамжлахыг хэлсэн утгатай билээ. Харин та аав ээжийнхээ ачийг хэрхэн хариулж явна вэ? Эцэг уул нурдаггүй, эхийн сүү ээддэггүй гэгчээр эцэг эхийнхээ ачийг хариулахаа түр хойш нь тавьсан юм биш үү? Тэгвэл яг одооноос эцэг эхийнхээ ачийг хариулж эхлээрэй хүүхдүүд ээ. Анхаарал хандуулсан хүүхдүүддээ баярлалаа.